Squad. Өөрөөрөө бай, мөрөөрөө бай, даруухан бай, залуу хүн байж. Эй за юу яцгаан ингээд Rap TVJ season 1 дууссан. Тэгээд яг одоо энэ чинь Rap TVJ-гийн champion болон Rap Дэмбэгийн хуучин акулууд XO Mobchi Ганзо бүгд ирсэн байна. Энэ бол Rap TVJ-гийн special дугаар яг одоо эхлэх гэж байна. За ингээд олон тав өгөхгүйгээр хамгийн ихний батал Victor Rudy. Oh be humble, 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 humble. Oh be humble, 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 humble. Oh be За humble. эхэлцгээе. Make some noise guys. Хамгийн ихний батлыг хамтдаа харцгаая. Woo! Йоо ёо. Йоо. Их тооц гээд байгаа биз. Хипхоп хийж сурмаар байвал надаас сур. Мань ямар ч хүнийг уусгаж чадна. Үгүй гэвэл чинь сонголт. Би ганцхан шиг эр үсэг хэлэхгүйгээр чамайг дуусгаж чадна. Түүний байгаа байдал гэл цал. Харин надад байгаа нохон шиг бистаанд үзүүлдэг хал бал. Энэ ертөнцийн дээр хоёр худлаа зүйл байгаа. Нэг нь Виктоцын панчлайн, нөгөөх нь би ангийн гал гал. Энэ батал маань нэг хичээхгүй зүгээр нэг чаваг хичээхгүй дуусгах нэг тэгсгээд түүний амьдралд хоёр гай болдог зүйл байгаа. Нэг нь ганцаах нөгөөдг нь нэг XP. Далчаад яг хөө мань хүүхд эмэгтэй хүнд гар өрдгөө. Гэтэ миний ам ягаад доолоод байгаа. Виктоцын амьдрал ойрд үнэхээр хэцүү байгаа. Ганцаа авах Тэмүүл Payback 3 хондог орсных нь кодыг дундаа гээ солиод тоглоод байгаа. Чи хитрхи үн цэнтэй ч хизээж ашиглагддаггүй. Баян дээр нь бүдүү авгаа нарыг хүзүүнд байдаг гоё шиг. Өөрийгөө өндрөөр үнэлдэг залуу. Гэхдээ хүмүүс түүнийг шаачаал мартдаг яг 1072 шиг. Залруулах хэлэхэд би спиртээ унж ажилдгүй. Виктозын панчлайн нь үнэхээр онцгой. Учир нь Тэмүүллийн ам ганцаа авахын эр үсэг шиг ажилдгүй. За өшөө чимээ гаргая guys. За, Руди гэдэг гоё биз. Чамд байгаа ганц зүйл бол чиний хулмастай хүүди гэдэг гоё биз. Яа, миний өгч цэмбэр шааж штэ. Аль үлтэй над кет өмц хувцаар. Би чамд гамнаараа гэж хэлээ үстэй 1072 хувцаагаа. За яг мэ чамайг дийслэхгүй. Рудиг харахаар миний бүр игдэн үрдэг. Гэхдээ яг Руди бол Монголын хамгийн хурдан рэпер. Микрофон руу үсрээд бухтаа нэг дуу хийдэг. Эпизод 1-ийг үзээд хүн бүр намайг харааж муулсан. Харин чи бол яг ба чамайг бол хүмүүс үхсний чинь дараа л дурсан. Дурсан ч гэжтэй зүгээр хараал урсгана. За мэдээж алдарт Шакил Ониолоос уучлалт хүсье. Шакул Ониол гэж шаацсан чи хүмүүс оролцсон байлээ. Тэгхэн ч аргагүй. Харин чиний нэрийг бол 28 Ради гэж шаацсан ч надад хинч маргахгүй. Рүдэ өчтөр над руу ирсэн л та. Андаа чи надтай батлах зав зав байна уу? Чамтай батлах явах вэ биз та ганцаа байна уу? Ийм бол миний хувьд дөнгөж эхлэл. Би мэдээж ганцаагийн хамгийн сүүлчийн баталд нь респект үзүүлээд ялагдана. Харин чи бол зүгээрээ гараа. Миний үгнүүд одоо чамайг маш чанга алгатана. Чамд хатсан ч гэсэн талах байгаа. Олоод очих балга байгаа. Очоод унтах жалга байгаа. Тиймдээ чи юм залар байгаа. Би бол вакцин, харин чи бол хипхопод орчихсон нэм бактери. Омега дээрийн зоос чи амттай байсан шүү, харин чи амтгүй байна. Баримтын моник гэдэг чи тооцоогийн П бактери. За чимээ гаргая. Виктоц байлаа. За ингээд хоёрдугаар раунд. Түүний ярьсны өнгө нь бор биш халтар. Тэр үүнийгээ хэр гэж боддог байсан. Саяхан эмнэлэгт үзүүлэх хүртлээр өөрийгөө эр гэж боддог байсан. Аав нь баг багт нь Hello Kitty-тэй палаж өмсгөөд годмонд гар 5 цаас олоод ир гэж зоддог байсан. Чи одоо хүртэл өөрийгөө шүн төрсөн гэж боддог байсан тээ. Өгөн бөө ирсэн байна гидэргээ түүний явах зам энд дуусна. Аль хэдийн хэмжээсээ хитэржээ. Өрүүлнээсээ илүү гардггүй биста машин бариул орой мэдээгээр гарна. Эрхэм өд өдөгчтэй Улаанбаатар хотод Google удирдлагатай анхны жолоочгүй машин нэвтэржээ. Чи манайга барахгүй Sleepy Payback-ийг нэмж аваад чи. Мэг аха би танаас асууя дөрөвнөөс хойш бодоод байлаа. KFC-гийн шалны ялчир энд юу гэж тэнж яваа. Өөрийгөө ярьдаг 10 жилийн од өста. Нэр чамд нэг охин андардаг байсан уу? Нэр чи надаас хэд ах юм бэ лээ те? Танай үед динозавр жинхнээс амьдардаг байсан уу? Чи нэр юм царайтай юм уу? Эсвэл Sleepy хойд эцэг будаах шагч дээрээ нүүрэн дээр чи цоврт сувдсан юм уу? Шакил Онелыг Шакул Онел гэж шаадаг өста. Бидста чи бас увсан юм уу? Худлаа юм яриад гадуур тэнсээр агаад хорчлоо харж хоол ундаа ид үлдлөө. PBK-с ахуулаад мянгар үүдийн энтер гээд үнэн хөөрцөн байлээ. Мапха нэг Викторийн шаачлаа. Одоо 99 үлдлээ. Тэрг явдал ингэж дууссан. RD гэдэг дахиа KFC-гээс RD гэдэг дахиа KFC-гээс оргосон. Харин би Викторстай гадуур алхаа явжсэн цагдаа над дээр хурж ирсэн. Нохоогоо яга хүзүүчгүй явуулаад байгаа ингээд намайг 5 цасаар торгосон. Энэ баатал ялагчгүй. Гэтэ багийнхаа миний нэрний хартал зөвлөжөөрэй. Монголын хавар Sleepy-гийн өмдөн доторх шиг хүүтэн болж байгаа. Эсвэл манийха цээжний гол дөрж өвлжөөрэй. И зайлв чимээ гаргын Руди байлаа. Юу гээл хуцаад байгаа юм бэ? Аа? Йоо би энэ өрсөлдөгчөө сольчиж болох уу? Эсвэл та нар юм рэп төвчөө жоох хүүхдүүд оруулахаа болчих болох уу? Ой бацаа минь яг одоо 108 руу зарлага эсвэл баатал дуусны дараа намайг шүүхт. Учир чи бол хараал эцэн рэпер биш хурдан морины унаач хүүхд. Чи ядаж жоох өөртөө ихтэй шаалтаа. Битгий Facebook дээр За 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 дахиад нэг баяр шаачлаа. Тагш. За бити Facebook дээр Виктоцыг би шаахгүй юм байна гэсэн пост хийлтээ. Чи ядаж панч бичиж чадахгүй болж XO шиг паст хийлтээ. Чи юм бааталд ялж болно. Гэтэ орондон мэн чамайг ганц амбаардах юм уу? Эсвэл чам шиг хэрэггүй рэпүүдийг бүгдсээ цуглуулад нэг юм гарал амбаардах юм уу? Би зүгээр л хөнгөн зугаацж байгаа болоход чамайг доромжлох гэж энэ микийг бариагүй шүү. Мэн жоохон цензуртэй шааж байгаа. Чиний цаг хүүтнийг энд яриагүй шүү. Копи юу цай юу гэж асуухад Рүдигийн хариулт тодорхой. Хараа өрөө хан хөхий. Хөгшөө ядаж усуултаа гэж чинь зүгээр ганц шилэм аваач тэгвэл чиний дотхыг мэн хөхий. Хин чамаар хөхүүлэхвтэй бистаа учир чиний ам чинь шал өмхий. Рүди өөрийгөө жинхэнэ гангстер гэж боддог. Дуулдаг сэтвч юу вэ? Гинт хэрэг, хүүтэн зэвсэг, бохир маана встэ. Бистаа минь яг үндэ чиний үздэг дуртай кино чи My Little Pony встэ. Крүүэрээ шамын цухад Рүди рүү гэж багаажинд нь. Рүди өдөр бүр секс хийдэг. Гараач илтэл. Бас манай нохоо гараашилдаг. Хараад идэг. За одоо ингээд миний өрсөлдөгч хэн байх нь хамаагүй. Хуучин үеийн захиач би, шинэ үеийн нахиач би, нисэж чаддгүй дахиач би. Дээр нэмээд дахиач чи Омега дараагийн season 2 дээр тэгтээ өрсөлдөх захиалч. Е. За өшөө чаг чимээ гаргая. Энэ бол нөхөрсөг батал. Тэгээ хоёр батал оролцсон хоёртоо баярлалаа guys. Oh, be humble, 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 humble. Oh, be humble, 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 humble. Oh, be humble. Yeah. Yo, Sleepy. Ямар ч охин байсан чиний лалрын царайг хараад skip ин. Энэ өстө хэрвээ ухаан алдаад унах юм бол судсанд нь эренгээр биш спирт ийн. Намхан лалрын царайтайгаа мэдхгүй онлайнаа охин болголоо загтай боо сэндлэн. Тэр чин шаахгүй штэ өгшөн. Чамд харин Marvel кино хийсэн бэлээ. Ant-Man. Өлмийгөө өргөж явсаар байгаад энэний хөлний хайрс нь хууларч байгаа. Хүмүүсээ энэ харагдаж байгаагаас намхан шүү. Яагаад ийм өндөр болцсон юм бэ гэсэн чинь гутланд нь 20 см-ийн улавч байгаа. Аа. Ганц пив өгөө тайз руу гаргах чул хөөрхөн алиалчд юм байлээ. Сайн танилцаад үзсэн чинь цэвэрлэгч биш бүр балетч юм байлээ. Ста салгалаа шагаад хөшөө уураараа яах юм бэ? Өөрийгөө рэпер болно гэж шааж байна. Дураараа яах юм бэ? Аа. Тэмүүлэл ахтайгаа нийлжүүл энэ хоёр Монгол комедийн эцэг гин. Яг үндэ та хоёр нийлэх юм бол Монгол комментэд нэгдэцгээе. Рэп төвчээд яалчгүй Payback Monica хоёр төрүүлсэн. Нууад яг өгшөн. Та хоёр чинь панчныгаа талыг надаар өрүүлсэн. Эхний шатанд юу гэж хуцаад байсан бэ? Бааз лайтер, баачлаа тэр. Чи бол надтай арай шаахгүй юм байна. Мовчи ах зайгаа зайчлаад. Миний өрсөлдөгч Газ бүтнээрээ бол Густаво. Тэр одоо гутлаа тайлж үзүүлнэ. Бүгдээрээ эндээс зүхтаава. Газын карьерийг өнөөдөр хүчинд нь хойд эцгийнх нь хайр шиг. Түүний манай крүүд эзлэх байр суурь нь миний тохоон сайр шиг. Тэр өөрийгөө хүчиндэгч гэдэг. Гэхдээ яг цагаа тулахаар чи бол Бибигийн дух, Рүдигийн хүүдий, Викторийн цагаан толгой. Газын хийсэн дуу нь хипхопыг хэрхэн гутааж болохыг харуулсан бүхэл бүтэн бот. Тэр бол Breaking Bad-ийн Густаво бишээ, тэр бол зүгээр дахиатай бэлтгэл хийсэн тод. XO хийсэн ч хамаагүй гэдэг түүний хэлсэн үгнүүдээс хамгийн худал. Та хоёрын тухай ном гарсан байлээ, нэр нь гэвэл шувуу судлал. Мань хүний ганц авах юм нь өөртөө амар итгэлтэй сэргэлэн цовоо шаадаг. Нэгдүгээр шатан дээр Бэбинаг амар муулаад ирсэн. Яг үнэндээ түүнийг харж боовоо саадаг. Газын энд ирсэн шалтгаан нь ээж нь гэрээсээ гарахдаа хаалгаа түгжээгүй. Мань хүний амьдрал хотод ирээд түлжээгүй, төрсөн нутг нь сүлжээгүй. Яг үнэндээ намайг биш чааг нийгмийн хариуцлагын хүрээнд нэмсэн юм. Чи бол замын үдээр тээвэр хийж явсан жолооч ахын тэнсэн сум. Чи наа барж магадгүй. Наа ардах дахиатайгаа хамжуул. Паачны чи ориг хөлбөрийг сонсомоор байна. Наа хажуудахдаа микрофоноо дамжуул. За Sleepy байлаа. Жимээ гаргая guys. За хоёрдугаар раунд. Чам шиг ийм хогийн үг ицсэн бол мань үгээ хэлэхгүй ичээд буцах байсан юм. Ингэ солиорч байгаа чи би анги шиг гар ачин, сар ачин гэж хуцах байсан юм. Энэ ста студ дээр байгаа даа юм бэлээ. Тэг хөлний өндөр нь дийлдэхгүй юм бэлээ. Аав ээж нь хөлөө угаа гэд арматурын төмрөөр зоцож дийлдэг юм бэлээ. Чиний нүүрний хамгийн гоё хэсэг нүд. А бишээ өгшөө нүдний чи ухархаа шүү. За за шаас юм аа өгшөө. Яг үндэ шүдний чи хугархаа шүү. Е. Алийн болгон дооглуулах уу? Мега ах энэ чинь нэг сандал тавьчаач. 100 болгон бакалтай шаана. Өгшөө 2К-гаар 2 сандал авчаач. Йоо, хинч чам шиг үгэлж чадна. Хилээ хазаад үгэлж ядна. Чиний царайнд бурхны гисгэл биш, а бүр нүгэлж багтана. Е, гацад дүгдэрнэ. Гадаа бэрцэн юм шиг яриатай. Чи бол лаг залуу өгшөн. Гэтэ хан руу шээцэн юм шиг царайтай. Яах гэт надтай шаа гэсэн. Энийг сонсвол ээж чинь сэтгэл өвдөн шүү. Дургу үргээд байгаарай бистам нь өлгөө цохид өмсөн хувцч л үлдэн шүү. Эхний шатанд би ирчээд үгээ бичсэн. Ямар ч бэлтгэлгүй байсан шүү. Өнөөдөр надтай биш чи ихсэн ахтай үдсэн бол ингэ сэтгэлээрээ бэртэхгүй байсан шүү. Газ хөх бүхсэн л ургаж амжаагүй болохоос уг нь бол эмэгтэй төрсөн. Тэр 10 жилийн 5 алтан медальтай. Гэхдээ сургуулиас нь биш эмнэлгээс өгсөн. Чи надтай баталтна гэж хуцаагүй байсан бол би чамд чамааг эн чи хараан зүхэхгүй байх үсэ. Хэрвээ 2000 жилийн өмнөх хүмүүс газ шиг байсан бол Есүс бусдын төлөө үхэхгүй байх үсэ. Шулуухан хэлээ дөө. Газ доороо ширхэгч үсэхгүй гэсэн. Нөгөө нэг мис гэд яриад идэг найз охин нь үнэндээ зай байсан ч эргэх бүксгүй байсан. Бид нар ярилцаж байгаад Моникаг биш чамааг күрүүгээсээ жихээр болсон шүү. Учир нь нэг мэдээ хэлье. Тэр отгон мөнхтэй хамт шинэ хайрын дуу хийхээр болсон шүү. Миний шүтэн бол Dark Side No Mix Hades. Чиний салтаан дундахыг эргэтэн гэдгүү. Энэ бол ид ис. Чиний хэрэг алгаа. Чи зүгээр ямар нэг өвчин тээгээд өгчээч. Мань утасныхаас имийг сольж чаддаггүй. Зүү байдгүй. Чи эртнээ хийгээд өгчөөч. Үзэг бариад үг бүрээ сийчээл байлаа. Энэ нь чамд рэп зах хичээл байлаа. Пста энэ жинхэнэ Dark Side No Mix сонсдог Пстагийн хичээл байлаа. За хоёр бааталчинд амжилт хүсье. За гар барь. Sleepy. Газ. Oh, be humble, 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 humble. Oh, be humble, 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 humble. Oh, be humble. Йоо. Эцгийнхээ хэдэн пстаг авчирсан? 30, 40. Тэд нар чи би одоо яг юу батлах вэ? Чамтай баталдах, гаргуу боксчонтой зодолцохтой адил. Чи арай ойролцоо скилтэйгэр манийх энэ күртгтэй баталдах уу? Тимон зэхэрлээ, Тимон зэхэрлээ гэдээ хүчих гээдсэн. Тэрийг өгөх гээч чигтэн чи хань болох гойсон. Нохоо шиг шалгуулахаа мэдсэн бол яах гэж ирсэн. Суг маантай хар дөрөв шиг хан болох гойсон. 39 BB Young нэг Eminem байсан болохоор Rock Day 40 рэперийг дийлээгүй шүү. Бид нар чиний ноутбукийг чинь чанахчил группт авсан. Тэрнээс шилдэв юм бод санд нийлээгүй шүү. Аа, би мегахаас асуусан байлээ. Миний амьдралын тухай цомгийн нэр санал болгооч гэсэн чи мегах хэлсэн. А чиний амьдрал юм чинь тоос түү, тоос гэж хэлсэн. Гэтэ мелоди, trap гэсэн мөртлөө үг сайн бичдэг рэпер бол чи биш. Тэр хүн яг ингэж згсээ рэп тэмбэгийн хост хийжсэн. Миний Монголын шүтэг 8 рэпер байдаг. Дидлисийн Хитон, Лилтогийн G, К, Инрэл, Хэц 8 дахь шүтэнийхээ мөрнөөс нь авъя би эз. Чи би бол ориг эдтас. Чи болохоор аби да, аби ба, аби бас. За бити давраад бай. Чи хөлгүү таквондо шин шиг скиллээр намайг зодож болсон. Энэ өөрийнхөө эртнийг хараад Baby Young гэдэг нэрээ бодож болсон. Өксөө ганцог давх бүхэн би гэдсэн яасан. Payback шалгалцсан. Одоо ажил чи өөрөө цэцуулаарай. Хоруугэр эс зөрөг шиг олон удаа утгалсан дуучлаарай. Мен дээр ирж өгсөн хоёр удаа өнгө цэцуулаарай. Чи бас үгээ бичүүлэх гээд маргаашнаас намайг ахаа гэж шахав. Хямдхан царигтээс та ганцхан сэдв барьж авсан байгаа. Намайг дахиа гэж шахав. Угаасаа рэпер болохгүй хүн болох сонирхолгүй хүн чи бөмбөр мэдрэхгүй сонсгол идэргээд утгагүй юм аярах уу? Инээс та 2 раундын турш та нарыг ингэж үдэн. Итгэхгүй бол мэг хоёлаа сансандаа ярих уу? Хаалтай шатан дээр золоор тэнцсэн. Магадгүй тэнэг хүнийг тэнгэр ивэгээ үз. Ахаад нэг раунд үлдсэн гүлэг минь. Амьд байгаа дээр гэрээслээч. За чимээ гаргая. Арти байлаа. Одоо BB Young. За миний энд ирсэн шалтгаан чамаа хүүтүүгээр хайрах. Чиний шиврээсээ хагцах ганц арга бол нөгөө яриад байдаг шиг хөлөө өвдөг хүртэл тайрах. Арти бааталд орохоос өмнө зоригоо чангалах гэж 100 шаадаг. Согтгоороо солиордог гэж та сонсголын бэрхшээлтэй байж дуу шаадаг. Артигийн хажууд удаан зогсвол утас чинь таршааны хүүхдүүд шиг алга болно. Даваа талаа чамаас хэмэртэй ирэх үү? Ерөөлийн шилнээс балга болно. Үнэртэй ус түрхэд нэмэргүй түүний өмссөн хувц хунартна. Учир нь түүний сугнаас Монголын ялзарсан нийгэм үнэртэнэ. Авиасгүй ардид ардын дууч зохиогүй. Дидишийн тавг шиг гэлжгий ста. Хөгжим хүлээж авах дохиогүй. Арти бие үнэлж мөнгө олохын тулд давхуулах байгаа өөрийнхөө түнхийг миний найз ингэлээ зовж авахар эртхэн байр манийхаа цүнхийг. Арти Марти 8-ыг алгасгүй тэмдэглэдэг жил болгоо. Далдганаа тавих юм бол би чамайг шодоогүй гэдэг жил болгоно. Зүгээр өсчний карьераа хөөгөөд хүзүүшхээ мөрий заяагаа тэгшил. Архаг депресстэй гунигтай өстэй минь явж сэтгэл зүгээ эмчил. BB Young байлаа. Йоо. Амьдралын чинь хамгийн өндөрлөг цэг хаана байсан? Заас тавн лава гэж шаваа. Маргааш дэмэрээс ирчээд учрал гişүн шиг манийга аава гэж шаваа. Монаваг сургуулаа төгсөөгүй гэсэн. Ахын сургуулаа төгссөн. Атгаад авсан юм аа. Дипломныхоо 4-0 гэдэг голч чинь. Ардын дандаа ялаатахаар онцгой маа. Чи ардын болчих. Мань ингээ би янг нь болчих. Ирээдүйн чиний бодлын талаар яриа л та. Би ардтай баталдаж яах гэж хөгөөч ирвэ. Эсвайха ямар сони бэ? Би Snow гэдэг бодс хэлсэн штэ. Юу би янг гэдэг нохоо махаа өшөр хүрээд ирвэ. Намайг ялж чадаагүй хинч Барж идээгүй хинч. Ми гинжиг дисцэн шааж энэ чи аз авчирдаг гинж. Моника түүнийг имчлэг гэвч Моника ч малын биш хүний их хэмж. Би би анги согтохоор байн хэлдэг. Дуццгээ бол миний хуурай гэж. За манийха машины дэлгүүрийг өгчгөө. Сая халааснасаа хайсан байдаггүй. Хүмүүс хүүтэй болвол цэргээс, охинтой болвол нийгмээс яадаг. Би анги аав юунаас ч ядаггүй. Найз өхний чи ингэсэн тэгсэн л гин. Миний найз өхөн чинь танай төрсөн ихч штэ. Бит хоёр хийхээрээ гэрээ чинь хамаг тавилгыг эвдэлдэг. Чи сайн анзаарах юм бол танай гэрээ орны давуу бүрээс миний мянга мянга өөр хүүхдүүд аава аава гэж мэдлдэг. Надад балуулж байгаа бичлэгийг чинь хүмүүс хөөрхөн үзгэл ах. Гахаа нүцгэн нохоо явган минь амьдрдаа миний хишгээр. Гэтэ чи удахгүй ийм царайтай болоод үлдэнэ. Надад нядах шалгуулсан хүмүүсийн жишгээр. Яаж байгаа вэ? Яв. Бурхан би ангийг бүтээх гэж зүгээр халтурдаа шас. Уул нь энийг зүгээр зурцсан байж байгаа тухайн зулаа хүртэл нь балуурдаа шас. Йи, арт байлаа. Чимээ гаргая guys. Нэг нэг нэг. За би ангийн 2 дугаар раундыг хамтдаа сонсцгоё. За юу яваад байгаа юм бэ RD? Ууг нь чанд payback хідэн гайгүй үг бичиж өгсөн дөө. RD үхэл ханхлуулсан хар нүхтэй iPad шиг хавтгай бөгсөн дөө. А UB comedy-гийн B-гийн яс үзүүл чамаас тарган. RD-гийн гэрийнхэнд хандаж хэлэхэд та нар RD-г хөөж гаргуул жаргана. А би чамайг амар зодмоор байгаа чи энэ тэмцээн UFC биш. Энд танаа хамаатнууд байхгүй энэ газар KFC биш. А миний үгс хурц яг л хутга пэрэтэг. Харин RD гэрийнхнаа донгодод сэрээдэг. Манай RD бол сайн залуу. Түүнтэй найзлахад гимгүү. Дааж түүний хүзүү ямар ч тэгш хэмгүү. Утгагүй мансуурлаа зогсоохгүй бол ойрхон ирэлгийн илч бий шүү. RD-тэй гонхоор бол том дэрээ өгчөж байгаарай. Манай найз жоохон гэлжгий шүү. За чи яриа л туранхай муухай байна өгшөө. Жоохон жин нэмж таргал стам минь. Түрүүнээс хойшгүй явдал сэрэлтэж хараадах энэ микэр өөрийгөө аргал. За нөхөрсөг бадал гараа бариад. За баярлалаа. Хоёр бадалчиндаа дахиад нэг чимээ гаргая guys. За дараагийн хоёр. Oh, be humble, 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 humble. Oh, be humble, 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 humble. Oh, be humble. Юу вэ? Новш минь одоо хоёлоо баадалтаж эхлэе. Чамайг надад ялагдсан дараа аян зарлан төрөө хүүдээ амьдрал билээлээ. Чам зөрүүлж хэдэн юм хэлий сэтгэлээ бэлдээрээ жоохон хортой шүү. Гэтэ та нар худлаа гэж битгий бодоорой нилээ үнний ортой шүү. Чи бол хин нэгний гадуур тавигдах ёстой байсан 50-аас 50-аас гişээс амар үнэр чинь инстагийн 50-аас бас ам хаваас. Натаа баалтаад яах вэ? Чи намайг угаасаа шаахгүй шүү дээ. Лил пума чамайг харуул ингэж шаана. Йоо на царай чинь ингэж шаадгүй шүү дээ. Сая хуруутахад би үнэхээр аимшигтэй заван хэртэй хуруу харлаа. Чамтай баадал хиймээргүй би өрсөлдөгчөө сонгоод ийшээ хуруу харлаа. Йоо Моника чи чинь эрг илүү ийм гэлүү. Эста марцсан шаач миний өрсөлдөгч энэ илүү. Тэнгэрийн ишгээр чи надтай баадалдах аз олж чинь. Чамтай үнэхээр шаамар гин өө payback-с чи холдож чинь. Сайн 0 орсон арай л өмхий байлээ битгий олон нийтийн газар бааж. Ахан тамхилчаа тэр чи түр энэ бацаантай шааж. Яа босно. За тэмүүлэл байлаа. За төрөөгийн эхний раундыг хамтдаа сонсцгоё. Уучлаарай пистам би өнөөдөр урмыг чууглана. Төмөр дүрлцэн хипхопыг би цурманд оруулна. Утгагүй дүү бусны чихэнд гологдоогүй эсрэгээр нийцсэн. Чамшиг гарууд үрдсэн учир төрөө энэ тесрэгээр шийдсэн. За хүмүүсээ ээр үхэн яаж өөрийгөө дүвэлэгдгийг сонсъё. Чи өнөөдөр үнэлэгдэх снөө байж болох ч би маргааш нөгөөдөр ялзарсан энэ урлаг чи өгүүлэгдэх бонсъё. Аа. Би толгой цохоор ирсэн юм. Даанч дүүрэн сууг байна. Хайр түүнийг мөрсөн учраас саач үгэн сурсан. Манч хүний үр сад хаанч явсан унган яаж хүрхийн дархан түүний панч урна урхан. Чи ч нэрэ овоо газар үзээд байгаа юм биш үү те? Өмнө KFC одоо мандуу авсан. Тэнэг биста KFC оронгуудаа халуун ус бас мантуу авсан. Өчигдөр чиний хошног нилээн умбалцсан байхаа. Тэмүүл тасгаар бензтэй худлаа гэвэл өмдийн шувтал яг одоо өмссөн байгаа. 2024 хикик бороо шиг асгана. Би чамайг ороогоо татна. Замын зай, хамын лай, амны байл, амын банд болохоор амиа хороогоо чацмын. Охин таарвал нухыг гэдэг. Бүүнкэр харуул ухъя гэдэг. Цагдаа харуул бухъя гэдэг. Underground Dirty South намайг тийч бурхан гэдэг. Би чамайг хөнглөн. Тэгээ дараа нь хүндрэн. Дахиж жингүүдл сонсохгүй гэж авалвал би чамайг хүндлэе. Төрөө бол солиотой нийгэр, панчаар амирлаж флоуэр гэгэрлийн төвшөнд хүрсэн бод садва. Оноол тараад бие орхиод мөрсөн түүний хөгшин сүнс нь хойд талгаараа. Хас хасхныг хэмжээ заасан чиний скилийн өндөр дутна. Бүбөө эмээнэр чамайг байнга хийн. Өдөр тутам. За би одоо чам шиг зан заяа. Энэ хүртэл явсан чи ад свис даамн. Надад чамд хэлэх ганцхан үг байна. Гац свис даамн. Төрөө бол тусдаа зүйл лалруудаас ангид төвшөн. KFC-д баатал болгож чи анх удаа цадаж утсан. Эрүү нүр хил амны асуудалтай сонсдог артист нь 290 168. Гацаа бистаа артист болвол нэр нь 128. Чамшиг гарууд олширсан учир түүхийн худас шалаар нэг түүний амьдрал 0 болно. Хүүхдийн цуг нь шатаахад. Дахилдаа дуулж явахад нь түүний бадган нуудад харьдаг. Тэр хоёр сайхан хүүхэдтэй гэвч ганцхан удаа тавьсан. Төрөө бол уур хилэн үзэн ядалт хүн чанараас буглаанаас төрсөн. Харин тэр Аз ус ёндоо суглаанаас төрсөн. Би чамайг цаглан, цэглэн пал шиг, эхлэн гал шиг, чамайг эзлэн мал шиг, дэлхийн тал шиг, хинцгэн нас шиг, элгийн алман чи бол тэнцэн басан өнөөдөр чиний эцсийн амьсгал. За төрөө байлаа. За ингээд тэмүүллийн 2 дугаар раундыг хамтдаа сонсцгоё. Гацааг шааж байна. Би яа гацдаг. Гэхдээ чамжиг гар дээр бол шууд хаздаг. Энэ гэрээсээ гарах болгондоо юмыг яаж мэдхүйд өгзгөргүй үнэртэй ус цацдаг. Яаж ялагдаж байгаа ч ийм царай гаргаж чаддаг өнөө би чамаар заалгуулъя. Хэрвээ чи флагийн оронд байсан бол хийлэх үг чинь өөр арга үлдсэнгүү шаалгуулъя. Би чам шиг бааталд орох гэж Мигагийн үгсийг үнсээгүй. Танаа бит хоёр яг адилхан чамайг хүсээгүй. Гэрийн чинь үнэхээр аз жаргалтай амьдарч чадна хэрвээ чамайг хаяад нүүх юм бол. Хипхоп бид нар солиорч явахаар чи зүгээр Моника шиг онгоноо цодог хүүхэн бол. Чи надтай бааталтад хэрэггүй. Хэрэггүй л өөрийгөө эцээн. Учир нь би чамайг мөнхөж шаана. Учир нь би би чи харин чи эцэцээ. Отхон мөх та хоёр юу хийж байгаа? Та хоёр алиалэг шиг харагч чинь яг л боо аглуу хоёр. Энэ өстө яагаад тийм тэнэг байгаа гэвэл аав ээж хоёр нь төрсөн ах トゥ хоёр. Миний хэлсэн үг хүмүүсийн зүрхийг холгодог. Сониноос эдний аав ээж хоёр нь цагаан сараар хоорондоо золгодог. Түүнийг багд нь асрамжийн газар тоогоогүй, тийм болохоор өрсөлдөх газар хайгаагүй. Аргаа бараад нохортой нохотой баардагдах гэсэн боловч нохооны эзэн дүүх мөнгө байгаагүй. Зүгээр дээ. Удахгүй Моника сургуулаа төгсөө чам шиг ийм мал пистак хүтэг имчилнэ. Их хуцаад байхын гүлэгч дургу үргээдэвэл чамайг payback-тэй нийлүүлээд энэ чиг гинчлэнэ. За тэмүүлэл байлаа. Халуухан байх шүү guys. За төрөөг сонсъё. Миний өгшин гацаагүй бол тэр ширэлцэн үсээ Апро гэдэг биста баг шаах шахсан шүү. Бидний түүнийг шоолоод бай худлаач гэсэн дэмжээ дэвэл бүгдийнхийг нь сааж өгөн шүү. Хүншгүү бистагийн сүнс нь амбаартах зайлна. Гэрийнх нь зургийг нь жааслаад амбаарт нь зал амбаар нь зална. Сайн рэпер болъё гэвэл миний рамыг ламбарднаас асуу. Үнэн үгс үнтэй амнаас бараг алт. Тиймээс би бол амбардан залуу. Ажил явдлын чинь суудал дүүрнэ. Хоосон зайгаар чинь ирээдүйд болох тоглолчиг. Ингээд бодоход чи бол цагаан сар хин ч ирээгүй хоосон золголчиг. Андерграунд гэрлгүй ертөнцийн төлөөлөл би бүтэн бавдаг босоо шаадаг ганцна. Тэмүүлэл бол авьяаста биста нүдэн татна боова саахтаж гацна. Бааталд орё гэж буруу сонголт хийсэн. Сэтгэгүйгцэнд би өрөвдөх юм да. Аав чи энэ бичлэгийг үзээд эцэндээ юу гингээч за төрсөн биш өргөмөл юм да. Чамд хоёр сонголт байна. Эхнийх нь би чамайг ээр үдээр чи нэмээд бүр түгдэртэл чи шаана. Хоёр дахь сонголт би чамайг өрөвдөд байна. Хоёлоо нийлээд эдэр та бүгдэнтэй шаах уу? Тэр дандаа урд байдаг. Жунгаан нутгийн түүхэнд мөргөн. Өргүү дээр нь бяргуу зурдсаг хичээж хичээж хүүхэд өргөн. Үүлийн дүртэй биста натаа тар цуг нэр зүүгэд өргөн. Баатал дуусахад би чамайг сүнцэн хипхопын үлдэгдэлгээ шүүгэн төлгөн. Бурхан хүнийг зурсан гэвэл чи зураг биш нооргон. Би та нарыг өртөөчл чаагаад гараад явхад хүмүүс энэ газрыг морг гэнэ. Би бол underground rockstar. Инээ чанаа чам шиг шамрахгүйгээр чи яг Android hotspot нэгээс 8-тай пас шиг амархан байлаа. За за guys, үнэхээр халуухан байлаа. Make some noise. За, нөхөрсөг battle манай хоёр гараа бариар үнэхээр халуухан байлаа. За, ингээд энэ ч бас G ах ирсэн байна. Make some noise for Big G. Woo! Oh, be humble, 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 humble. Oh, be humble, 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 humble. Oh, be humble. Өө, хамгаалагч доош үж. Одоо намайг ард түмэн хамгаална. Харин чамайг хипхоп хийвэл хийлгүүдүүлийн хүмүүс бас автун хамгаална. Би энэ тавилга авч орж ирсэн. Тэрийг аваад бол. Харин чи энэ тавилга болж орж ирсэн. Чамайг зайлуулна гэвэл хуучны ширээгээ зараал болоо. А, энэ өгшин метр 50. Гэхдээ карьераас өндөр. Рэпер болж байна гэж төсөөлдөг, клипэндээ payback-ийн төсөөллийн харьярыг ундаг. Чиний том охин чинь миний сонсогч. Одоо өөрөөсөө ичж гин үү? За, байж байгаа, бага охин чи чад бичиж байна. Чиний будар нэрийг гаргаж өгсөн хоёр хүн би. Нэгдэх нь MC болдоо, хоёр дахь нь би. Энэ салбарт хэрэггүй дөрвөн хүн би. Миний дуу cover шатах гурван бацаа, дөрөвдөх нь чи. Ээж нь аавд нь хэлсэн энэ нэг согтуудаа хийсэн бистага зод. Миний хоёр чих чиний 10 жил үргэлжилсэн хараал эцэн явцгүй карьераас од. За, ёстой sorry, babe. А, надад таньдаг хоёр намхан өвгөн би. Нэгдэх нь Ганзоо, хоёр дахь нь Наба. Наба аа болсон, Ганзоо өвөө болсон. Ач охин нь намайг дуудана Наава. Ийм бистагийн өргөн болж яадаг би бас адтай маа тий. Өдөр болго арх ууж агсан 50 алан шамуу бидтаа минь ээ. За за, отхон мөнх байлаа. Чимээ гаргая. Гоё ян, гоё ян. За, Ганзоогийн эхний раундыг хамтдаа сонсъё. Юу, юу. Чи дуугч сонссон. Халтаачаад пистач ямар хайраа хүсдэг байна. Бас хаанахын золбон нохоо гэхээр чам шиг ганцаараас дүрдэг байна. Рэп төвчгийн бацаанаатай голдоо орж ханлаа. Тэслээ. Энэ даан шиг писта цогоор шидэх юм бол баг. Гудамд хармаас үлнэ. Хулгай утсаа зараал гэнэ. Хүүтэн царайтай лалар насан туршийн охтыг хоолоос хараал гэнэ. Уншгүй ста найзуудынхаа хойгуур олон юм ярьдаг. Бас тэмбүүтэй биста яг хувцас шиг олон өнгөөр сальдаг. Надтай очиад одоо чиний карьер чинь насгүй дээ. Удахгүй чи мэднэ, Виктозын хэлдгээр пас бүх дээр. Гэтэ чамтай шаах жоох урамгүй л байна. Өглөн гэж ална. Шүдэндээ уурн хэлээ. Гөлөг минь, би чиний цагаан бүхсэн зөөрөөс хой зэтгэж чинь шуранд суранд хэлээ. Чамайг хамгийн царай муутай рэпер гэдэг нь үнэн гэлтэй. Тэрний хоёр чихэн тусдаа би дас ирний үнэлэхтэй. Ийм царайтай болно шүү. Ганцаараа сүн түшээ дуувал. Яг гоо раунд 2 дээр чамайг одоо free явж болж байна. Яг одоо ур дээрээ сүгдээ суувал. Би 168 К ганцаа 3 хэлийг ойлгодог юм байна. Тэгээд нэг ийм дуу өгдөө штэ. Юу юу яасан, юу гинэ? Юу гээд байна, гагал минь ээ. Юу гээд байгаа нь мэддэхгүй юмыгаа чи баатал гинэ. Гаглаа. Хөөе, гаглаа. Маргааш мэдээгээр гарна, зайсанд нэг залуу тал хилэндээ хахлаа. Мань хүн мань хүн осроотой шаалцаад бүкснөөс нь зүхтэж явсан заг хүүтэнг тосож авлаа. Чамд нэг зориулсан юм reel яваадсан шүү дээ. Үзнэ үү, Ганзоо? Наадхыг чин гондро гэдэг юм. Би ч гэсэн тосож авлаа. Ёстой мовч ахын хэлдгээр тантай шаах шүдээ ухахаас амар байна. Нүүрэн дээр чинь манийхаа бууг дарил, манийхаа бууг дарил муу хорлоод байвал ямар байна? Хөгшин бид та чатны цаанаас инээж байгаа нүтэл ККК. За, тэгээд уулзахыг хүсдэг байсан хүнтэйгээ 6-1 даруулчих. Дэмждээ шүмийг аха. Нэгт чи хилд ор. Хоёрт чи хөлд ор. Дандаа чи уулд ор. Энэ салавчиг рэп дэмбэгээ саандэр явууллаа. Одоо чи талд ор. За тэгээд ялагчхаад шарлахаад байвал гараад бүх ахаа дуудаарай. Энэ дивжээнд олигтой батал болохгүй байвал мега ах намайг дахиад дуудаарай. Йоо. За болсон. За за гоё байлаа. За Ганзоогийн 2 дугаар раунд. Йоо. Бурхан түүнд царайлаг болох эсвэл рэпер болох гэсэн хоёр сонголт өгсөн. Алийг нь сон алийг нь авах юм уу? Тэгээд хоёр туулай хөөсөн хоосоо хоцорно. Одоо царайна гэж авах юмгүй, карьер нь явах юмгүй. Надад зүгээр хэдүүлэх нь чиний хувь тавилан. Үйл лайч нь стамна. Одоо элтгэн хоосон булан болоод уйлаач би стамна. Онх талчаа зүхтааддаг хүнийг олсон. Энэ гिचээсэн. Чам шиг царайтай байсан бол би охины араас гүйж яхаар зүгээр ингэчих байсан. Бор хоногийн ярах цагаал байна уу? Өдөр болон гой монгоо идж байгаа үстэй. Хоёулан амтаар зүрлэх юм бол би бол хүн чон. Харин чи бол мэдж байгаа үстэй. Ир үсэг бөөрийнхий ил ярих юм бол тэмүүллээ санаав. Эсвэл ирээ шанаав. Бид гэхдээ одоо ч эргэлздэг. Танаав. Хүнээр үгээ бичүүлээ бичүүлээд энэ үү? Тэгж шаахгүй. Танаа сонин нэлдэг крүүгээс намайг бааталтаа ялах бистаа нэг ч байхгүй. Аа, энэ түрээ дуусхыг крүү аваад зэрэг зайлаа. Энэ дэл чамаад доромжлох нь нийт төрийн хэрэг байлаа. За гоё байлаа. Хоёр бааталчиндаа баярлалаа. Oh, be humble, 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 humble. Oh, be humble, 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 humble. Oh, be humble. За ингээд 6 дахь батал. Monica versus Exoteric. И. За хүсэн хүлээсэн Exoteric in the house. Yo. Йоо. Йоо. За. Завгуучсан гараад ирсэн. Гарууд гисэн хараал хэлсэн. Өмнө нь цөм шан, одоо цөм шан. 10 жилийн дараа ч гэсэн. Зоригтой юм ахын дүү. Бодгсон бол чамд ялагдсан. Өмнөх батал дээр би түүнтэй таарч дэрээгүй. Гэтэл би ялах шахсан. Чамд баатлын чадвар алга. Яг л манай Ганзоогийн ир үсэг. Би өргөж урагшаагаа давших болно. 290 ирүү шиг. Надад цөм шалгуулад энэ бистэ удахгүй зодгоо талих юм. Нөгөө ажлаа хийхгүй бол хүн амт нүрүү тонгочоод болохоо байсан юм. Нэг охиныг азар олсон. Гэтэл нөгөө охин асууж ин шодоо найцсан. Би тэр охиныг яг ингэх байхаа гэж бодоод байсан. Чамд ялагдах боломж бий. Энэ бол миний чамд өгөх сүүлийн хямдрал. Охин шах заяа байхгүй. Энэ бол миний амьдрал биш. Энэ бол чиний амьдрал биш. Энэ бол түүний амьдрал. Yeah, excited. Make some noise, guys. За Monica хариуг сонсъё. Йоо. Би өнөөдөр энэ чи баатлаар ярих гэж ирсэн. Бас сэтгцэн өвчнөд тарих гэж ирсэн. Харин Exoteric модон биш жорлонд сарих гэж ирсэн. Бас Моника гэдэг үг таах шалгуулж тарих гэж ирсэн. Би өнөөдөр ямар ч үзэл бодлоо нуухгүй илнэ. Би ямар Вантупа шиг хүүкээр амаа оюусан биш. Би бас өнөөдөр тимдээ ч чамайг та гэж дуудахгүй. Хүндлэхгүй шана. Би ямар сүнсийн оюутан биш. Бурхан Exo-гийн царай бов хоёрыг зурах гэж бас шогссон байгаа. Нэрээ соноос Train to Busan-ы зомби нийт дүрд Exo-гийн хамаатан тоглосон байгаа. Хүмүүс надад хэлж байна. Exo-г шүтдэг, сонсдог навч олон шүү. Би харин тэр хүмүүсийн зориулж хэлмээр байгаа. Ухаан муутай амьдрах юм бол юу болдгийг түүний амьдралаас нь харж болно шүү. Бас дээрэс нь надаас хулгайлж авч явсан юмаа зарж болно шүү. Харж явсан гिचиг чинь би бавж болно шүү. Барж чадахгүй бол намайг занж болно шүү. Гаж донтог хөлөг минь хоёулаа гарч болно шүү. Аа одоо жигнэсээ айхгүйгээр ирсэн юм чинь төлсөн биз дээ такса. Өнөөдөр хайлын болоогүй шүү. Тайлан шүү надад амар царайтай маска. За Monica байлаа. За Exo-гийн хариуг хамтдаа харцгаая. Ашуусын багш нар яаж юм тэнэг бишдэг сурганда. Би чамаас ахуйж болно. Гэтэ чон нутлавч хурганда. Баалчин болож шиг алчин шүү би нуцаа хардаг нэлзраагч нь. Бид бол тусдаа хүн гахаад байна уу? Йоо, найзуудаа тэр хэлсэн. Ман чи үнэхээр баларч байна. Игсо огсо гэдээсээ яасан? Ирлэгч ирлээ. Лалар минь. Йоо ёо. Би бол цусны бааталчин. Энэхүү зондо ондо. Дэвжээгийнх нь нийлээд байсан чи би хин вомбо комбо. Яа. Би бол хипхоп том ах. Чи бол харин миний гişүү. Жартахнуудын харалтай анцсан алг чи юм биш үү? Яа яа. Би бол та нарыг устгахгүй. Цус нүштэнд хутгах хүүр. Дэвжээ нэгийн кино хийгдэн. Чи бол миний туслах дүр. Дандаа саах тухаар ярина. Ажилтын мөчний нөгөөх чинь. Намайг орж ирэхэд Мабрант спайт хэлсэн. Яна ирчлээ өнөөх чинь. Яа яа. Мань хүний бодол бол Exoteric-тэй баталтаад нэгт оръё. Гэхдээ өнөөдөр тийм зүйл болохгүй. Exoteric with flawless victory. Nice, nice. Yeah. За үзүүлбэр явчих шүү. Йоо йоо. Энд чи хэдэн удаа ирсэн ч би чамайг зажлахгүй штэ бро. Комбо ромбо яасан хийсэн гинэ тэр чинь ч одоо ажиллахгүй штэ бро. Комбо момбо яриа шигаад агаагүй бол эхний шатан дээр ирэхгүй яасан юм. Цас чамайг саат болсон гэлүү. Цасандаа богдсон сэрэхгүй байсан. Ингэж ирээдүйд гоних шахаж мэдсэн бол Снөөгөөс эцээ чамайг рэп төвчлээ чирэхгүй байх байсан. Игсэн энэ тэмцээнд орох тооцоогоо бүкс бас бөөрөөр хийсэн. Бас дээрээс нь тэр Игсэн хайцсан, Игсэн хайцсан гэсэн ядраад комедүүдийг Игсэн өөрөө бичсэн. Йоо йоо. Хуучнаа дурсаад эдс ах юм уу? Би гараа ингэч ингэчээ. Уучаад уурлаад хүчин шатдаг болон. Жишээ нь ингэчээ. Игсөө чи намайг бааталтад явбал би бүкснийхөө нүхийг оюулаад бай. Чамтай баатлах ямар ч умраалгаа. Payback хоёулаа шаа. Rocket би бол пуучин, Пла бол онгоц. Харин чи бол эвдэрхийн ногоон автобусны ихэр шиг пистам минь. Хипхоп дотор арай л удлаа. Муудлаа штэ. Бурхны ур тавьсан чихэр шиг пистам минь. Рэпи одоо болоо. Хамгийн сайн чаддгаар нь бүксэн хүнс малаа. Хүүхдүүд экзотериктэй тааралдаад хилдэг. Дуугч сонсдог шүү Снөөгүүс ахаа. Уул ус хайрхан шиг би чамайг шүтдэг байсан. Даанч одоо жалга болсон биз та. Shout out Снөөгүүс. Яг таны хэлдгээр жинхэнэ хипхоп алга болсон биз та. Е е. Хуучин сургуультай өнгөрсөн гөлөгнүүд л ингэж хэлдэг. Игсо хайр, игсо хайр. Уул шиг өндөрлөөс өнгөрсөн чинь би чам зориулж хэлье. Игсо зайл, игсо зайл, игсо зайл. За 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 хоёр бааталчиндаа баярлалаа. Тэгээд бас гоё байлаа, гоё байлаа. Үнэхээр гоё байлаа. Oh, be humble, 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 humble. Oh, be humble, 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 humble. Oh, be humble. Гоё байлаа, гоё байлаа. Nice, nice. За одоо ингээд өнөөдөр хамгийн сүүлийн батал. Payback versus Mob G. Woo! Чимээ гаргая. Йоо. Юу вэ мовчи? Амьдралд авгүй юу? Ариг дарс гэсэр бас л завгүй юу? Дотор тавгүй юу? Таныг хүлээхгүй явцсан байж тээ тэр цаг хугацаа сүүлийн батал нь байж магадгүй. Тэгэхээр чигээ тавин сонсороо энэ өвөг ганц удаа. Йоо. Мовчи аригчин шиг харагдаад байгаа нь багд нь сүүгээр биш архиар амлуулсан болохоор тэр Мебрантыг Франкштейн гэж дуудаг учир нь үгсэн карьерийг нь амлуулсан болохоор. Йоо. Панчиг өндрөөр хэмжүүл би бол Виктор Вемби. Та бол намнанд орж цэцэн бэлэг. Хипхопт хөл тавьсан хипхоп гэдэг нөхөнд хэн тавьснаар нь түүний овгийн солих юм бол мегмар доржийн цэрэн пунцаг. Йоо. Манай crew бол Clippers саган саруу бас дорж тэгээд бас аравсалтай. Таныг сонсдог байсан үнийг хэлэхэд таныг эхэлж явах чинь төржсэн отхон мөнгө танаас илүү карьертай байгаа нь харамсалтай. Ямар ч юмыг найруулаад арх болгож чаддаг сайн байсан хичээл нь хим физик. Монгол хипхоп шаалгуулах ганц эмзэг цэг байдаг. Тэр нь мop G цэг. Одоо болтол нөгөө л юм аяс ирдэг. 10 оноос өнөөдөр л үлгээсэн бараа мэт. Мебранд Бэкердэд хүртэл түүнийг өөдөн татдаг байсныг энэхүү зурагнаас хараад мэд. Яа яа. Өдий том хөгшин болчоод Payback-тай шаан гэх чи ихнэр чи айгүй их гайхчихсан уу? Би бол нахын туг сонсох гол мовчигэд YouTube дээр байсан чи YouTube өөдс та мовжи гэж хайхчихсан уу? Йоо. Эксод нухуусны дараа түүний чихэн дуус арын хаалганд нь суналт явагдсан. Нөмөгсийн түүнийг Ванга гэж дууддаг. Учир нь хамгийн iconic дуугаараа өөртөө карьертаа зориулсан. Түүний карьерт нь чөлөө дуналт явагдсан. Ста. За жимээ гаргая. Payback байлаа. Юу юу юу. Бөөндөө хийшлээ шүү. Йоо. Өг мүгэ цээжилчээд ирлээ. Чи баатлаас айд юм уу? Байн гутсан хараашаа гадах чи баатлахгүй зүгээр чаатлаад байд юм уу? Баатал тусаа түг түг чамайг дооглно. Би өнгөн зуушаа зооглно. Гэхдээ гартаа ямар ч халбах сэрээгүй. Одоо ойлгож байгаа үстэй ахын төв чи би хостик гэж ирээгүй. Йоо, надад таарсныг мэдээд найзууд нь санаа зовно. Манай мó payback гайг байгаа. Ах нь ялсан хүмүүсгээ нэрийг би дээр шүүлдэг гэсэн бол одоо миний биш вэ сэлгэх зайг байгаа. Йоо. Яа зогсоохыг чи харъя. Над шиг үгээр халгиц халгиж дэвэрсэн үнийг. Та нар баатлын туршил бүүмтгийн гүзээг ярьлаа. Бас муухай шах юм аа жирэмсэн үнийг. Надаас илүү мөр чамд байхгүй. Ядаж хөдөө гадаа мал байна уу? Манай дүү амар сонио. Над дээр веб зууж ирснээ асуусан. Аха гол байна уу? Хэний ч хэлээгүй үгсийг би бусдаас төрүүлж оллоо. Чи хүн хүн амтан дагаж ярьж мурсаар идэл бараг гүрүүвт орлоо. Тэр найзуудаа хэлнэ. Би хүний Германаас нэг төрөвч оллоо. Тэр мөнгөөрөө шоуд нь тэнгисийн ирэг дээр биш ээ. Тэрэлжийн ирэг дээр 2 4-т оллоо. Би хинээс чинь жаахгүй. Надад айж имэх зүйл байхгүй. Би одоо яг энэ чамайг ирүүдэн шүүн. Энэ баатал жоохон гунигтай олно. Ямар ч инээх зүйл байхгүй. Би энэ тоглоомд арай ширүүдэн шүү. Чи надад багтана, би чамайг дахтана. Бусдын ч гэсэн сонсч чи. Миний бааталмар байгаа ганц хүн бол рэп тийм бэ 11-ийн мовчи. Аа. Мовчи ах Монголоос азар нүүчих юм бол Монгол дахь сүрийн ус ханаа тусна. Мега ахыг харахаар рэп тэмбэгийн үнэхээр амжилттай явж байгаа. Гэтэ танаас бусдана. Яа. Түүний инглижийн хайсан шалтгаан бүүмтий дөрөв төсөн гэж хэлээ. Өөхөн биерэ. Согтгоороо майр агсан өста. Автган мөнхийн мөрөн дээр суучаад хэлдэг. Би нисмээр байна лөвдий бээрэ. Яа. Миний панчууд танд өөх хургатал зогсоо зайгүй шаан. Та гой хуучин шиг марет болно. Би гэтээ яг үндэ танд ялагдмаар ялмааргүй байна. Би ялчих юм бол таандar шиг карьертай болно, ялагчих юм бол их сах шиг карьертай болно. Яа. Мовчи ах бас манай хейтрүүд надад амар дургу. Учир нь би миний нэр тэдний лизингийг санагдуулдаг болохоор. Мовчи харин гей барын дээр дуулах айгүй дуртай. Учир нь цэнгэр занаа унаад нисэн гэж дуулаа бүксргөө алгадуулдаг болохоор. Яагаад архины хамааралтай болсон бэ гэхээр парын болгон дээр дуудааг байхад нь өөрөө ирдэг байсан юм. Та нар мовчиг яагаад ямар ч мэдрэмжгүй хост хийдэг нь гайхдаг байсан уу? Бага байхад нь 21 лимитгийг мотоциклээс уяа чирдэг байсан юм. Яа. Анх эхэлж байхдаа мега ахтай ярьдаг байсан. Хойлоо од болоо гоё амжилтанд хүрье. Тэгсэн мега ах од болсон. Түүнд үлдсэн зүйл нь та нарыг ялж яасан гэдэг дурсамж бас тэгээд туртлан шаасан сүрье. Яа. Налайхан уулгаж үсээ буддаг нөгөө амар охин чинь нэрээ мовчийнхын дүү юм байл шүү дээ. Нэрээ Слиби надад хэлжсэн. Та найз гэж биш дүү чинь нөгөө ажил муу юм байл шүү дээ. Баалч жил бүрийн энэ өдрийг мацаг орно. Энэ өдөр мовчи огшийн дүүц өдөр. Рэпрүүд энэ өдрийг жил болгон тэмдэглэнэ. Учир нь энэ өдөр бол Дэмбэлиг, Дивжээлигийг, Дивжээлиг, Дэмбэлигийг гүйц өдөр. Йоо. Йоо. Байх газар чинь дэвжээ биш тэнд хөтлөх гэдгээ мэдэж ам уу пизда ингэж явсаар өтлөх гэхдээ би таныг гэхдээ би нуухгүй таныг сонсч хипхоп сурсан гэдгээ булшин дээр чинь цэцэг тавина амлая би таныг дурсна гэдгээ. Е за ингээ мовчигийн хариу хамтдаа сонсъё. Йоо, туурсан муурсан чиг шиг. Би үндэ яг гоё хөтөлсөн байсан. Би студиор ганцаараа суучсан. Миний уур жоохон хөдөлсөн байсан. Тэгсэн чи гаднаас амгаа орж ирсэн. Гартаа нэг юм барьсан байсан. Би тэрийг нуутаа хоогүй байдна гэж бодсон. Payback-ийг хөдөлсөн байсан. Юу, шинэхэн чемпион нэр хүндийг яг одоо би шалаар зулна. Маргааш Payback-ийн зурагтай зар сошиалд орно. Үхрийн махаар тулна. Ахын амьдрал үлгэр өглөөс ирнэ. Үнсгэлчингийн үнсэлтээр бааталт ирнэ. Үзэгчдийн хүсэлтээр. Тэр цагаан сараар золгосон хүмүүсээ намайг сэтгэлээсээ тэвэр гэж зоддог. Бас өөрийнхөө духан дээр гарсан хоёр батгаа өөрийнхөө ивэр гэж боддог. Йоо, шоудад чойрсон байхад нь найзууд нь унаатайгаа ирээд түүний коллеж ундалсан. Тэгсэн чинь маань хүн зүгээр байхгүй намайг түхүүлээ тавьчаач гэсэн чинь яах вэ мөн найз нь дугуун дээрээ сундалсан. Тэгээ түүрэг газар нь түрээд, үүрэг газар нь үүрээд гэрх нь гадаа хүргэсэн. Тэгээ гар бариад яг гэрлэг орчихсон чи тэр явахын золбон руу түүнийг хараад үргэсэн. Йоо, үгс мань одоо түргсэн. Миний үгс комбо. Чамайг үлгэж аав гогдно. Чи одоо яг одоо нүхэндээ орж нуугд чи бол үлийн цагаан огтно. Надаас сул банч гарахгүй. Ингээ төрсөн яах аргагүй. Чи намайг үгсний дараа надад бааталт түлж ялж магадгүй. Тэр хамгийн халуухан баатал байлаа. Тэгээд чемпто баяр хүргэе. Урилгаар ирсэн Мовчин найздаа баяр хүргэе. Бүгдэнд нь баярлалаа. Rap TV season 1 special episode энэ түрээд өндөрлж байна. Special episode мань зайсан гейтээс ирлээ. Season 2-оор уулзцгаая. Ее. Нэг чимээ гаргая. Бааталсан бүх хүмүүстээ баярлалаа. Өрөөрөө бай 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 мөрөөрөө бай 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 даруухан бай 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 залуухан байж. Black Squad.